Even then. Oh, what? Oh. Do man again then. Oh my god. За. Эдний ивент толсман грөө яг дээр. Так конамо. No, welcome no. Okay. Okay. Chimik. Oh my god. Chimik, oh my god. The Chimik. I'm going on Diamond Panther. Okay. Chimik. Garden door chat. Jim. On. Хами артерна том кокомен готи бас том грей pumpkin дага зинч том грей pumpkin ажид 8 цаг. Oh my god man. Эдийн тэгсэд нэг 22 минут болсон байна. Тэд гой мөгсөнгөө нэг хэдэн левел болсон. Тэр л гойнууд нь singing like a rock star. Singing like a rock star. Medium treat. Okay, dan сонсоогүй байх гэж бодоод дууг нь хаачлаа. Medium treat энэ дэр авчида. Trading ticket. Medium treat. Pet name roller авчи. Or medium toy. Recall wrench. Travel ядагли. Грамс. Greek crafting. Stream үжилаа яг. Like the gym egg, maybe more later. Okay, David. All right, sounds good, David. Sounds good. You know what's crazy? So next week, here we go. Ooh. Би навра. Это би сулкно. Амбай. Гэтэ энэ ч дөрөв өртөж. Дөрөв. Тэ би прайс дээр ш. Прайс Цац. Видео. Прайс сервитер толжин. Аха. Нэг сервитер ганц 4 хүн толж юм уу? What the 6 дэвсэн биш үү? Би мэдээгүй юм шүү.
Greatest New York. Замын дэд стрикас нь 12. Wine pineapple. Okay. Octoblue. What's up, Baker? How you doing? I'm doing. What the? Yo. Дэлхийн хамгийн том stock Octoblue яг би тренди fruit байхыг харсан л. Octoblue. Яг Крики стрим үж жаад. Level lollipop. Oh my god. Hayır. Level. Надад хитэн надад 237 байна. Жимэг. Oh my god, жимэг. Oh yeah. Бүүжилж байна. Болчихлоо. Жимэг. Six. На, бро, жандалан тэпэм. Six. Тэпэм. То юу ийцөө яа. Аваад. Okay. Аваад юу ийцөө. Ядаж жандал юм шиг да. That's okay. Нахгууд зөшөлгүүд бодсгууд байгтана гэж. Хангаж болохгүй шүү дээ. Disaster warning. Өчигдөр архина. Nocturnal. Секретар болсон юм шиг өчигдөр. Хоёрын сараар унаа. Мэдэн ямар юм болоод энэ Nocturnal Stampede мол okay. За guys, миний Gordon гараарай Flexly Gordon Flexly 176 Turbo Romanesco Flex Jihu Flex Jana Turbo Grey Pumpkin Flex Geotor. That's I'm Mojino. Guys, say in garden fuel. In UD add fuel. UD. Wait, push add fuel. Зүри carrot суугаад нисэх бол гэж бодлоо ш.